гишүүдээ. Монгол улсын их хурлаас батлсан алсын хараа 2050 шин сэргэлтийн бодлого Монгол улсын 2021-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөр зэрэг хөгжлийн бодлогын баримт бичиг туссан гэр хорооллын газрыг дахин хөгжүүлэх чиглэлээр туссан зорилтуудыг хэрэгжүүлэх хүрээнд засгийн газраас дараах арга хэмжээнийг авч хэрэгжүүлээд байна. Үүнд хот байгуулалтын тухай хууль, нийслэлийн Улаанбаатар хотын зүүн байдлын тухай хуулийн дагуу Улаанбаатар хотын 2040 хүртэл хөгжлийн ерөнхий төлөвлөгөөний төслийг боловсруулж өргөн барих шатанд ороод байна. Тус хөгжлийн ерөнхий төлөвлөлтийн дагуу 2040 онд Улаанбаатар хотын суурьшлийн хувьд орон сууцны хороолт хүн амын 84%, гэр хорооллын бүс хүн амын 16% нь орсон суухаар төлөвлөж байгаа болно. Гэр хорооллын газрын дахин төлөвлөх харилцааг хот суурин газрын дахин хөгжүүлэх тухай хуулийн дагуу зохион байгуулж байгаа бөгөөд 2013 оноос 23 оны хооронд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 10 удаагийн шийдвэрээр гэр хорооллын 31 байршил 88 хэсэгчлсэн талбай 1967.1 га газар 23,096 нэгж талбарыг хамруулсан байна. Тус байршил батлагдсан хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөөний дагуу 143,323 айлын орон сууц, 60 сургууль, 92 цэцэрлэг, 14 эмнэлгийг барьж ашигланд оруулахаас нь бусад төрийн болон хувь хэвшлийн үйлчлэгийг иргэдэд төрөхээр төлөвлөсөн болно. Наадрын үйлчлэгээ дэд төвд авдаг байхаар ингэж төлөвлөж зохион байгуулж байна. Одоогийн байдлаар төвийн 6 дүүргийн нутаг дэвсгэрт 20 байршил, 58 хэсэгчлсэн талбай 45 төсөл хэрэгжүүлэгч гэр хорооллын газрыг дахин төлөвлөн барьгажуулах төслийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Төслийн хүрээнд 2023 оны байдлаар 17,984 айлын орон сууц ашигланд оруулсан байна. 3,135 нэгж талбарын газар чөлөөлөлт хийгдсэн. Мөнгөрсөн хугацаанд гэр хорооллын дахин төлөвлөлтийн инженерийн шугам шүүжилтийн ажил 177.7 тэрүүн төгрөгийг зарцуулжээ. Чаашид одоо хэрэгжүүлж буй төслүүдийн дэд үтсийг бүрэн шийдвэрлэхэд 617.9 тэрүүн төгрөг шаардлагатай гэсэн тооцоо гарсан бөгөөд 24 онд улсын болон нийслэлийн төсвөөс 45.6 тэрүүн төгрөгийг шийдвэрлээд байна. Дүнчлэн 2017 онд хэрэгжиж эхэлсэн Улаанбаатар хотын гэр хорооллын хөрөнгө оруулалтыг дэмжих төслийн хүрээнд 193 тэрүүн төгрөгийн хөрөнгө оруулалтаар дэд бүтц нь бүрэн хийгдсэн. Баян хөшөө сэлэв дэд төвд дээрх барилга угсралтын ажлыг 24 оноос эхлүүлэхээр нийслэлийн төсвөөс газарчлалтын ажлыг эхлүүлсэн. Ингэснээр уг 2 байшил 5127 өрхийн нягтралчлыг нэмэгдүүлж 13,213 орон сууцны цогцлол хороолыг барьж байгуулахаас гадна иргэд хотын төвлөө орлогоо төрийн үйлчлэгээ болон бизнес ахуйн үйлчлэгээ тухайн төөсөө авах боломжийг бүрдүүлэх юм аа. Энэхүү бүтээн байгуулалт эхний ээлжийн орон сууцны санхүүжилтийг уур амьсгалын ногоонсон Азийн хөгжлийн банк, Европын сэргийн босгол хөгжлийн банкны зээл тусламжийн хөрөнгөөр Улаанбаатар хотын орлогод нийцсэн ногоон орон сууцны төслийг эхлүүлж байгаа бөгөөд 24 оны 1-р өдөрт эхний ээлжийн 220 айлын орон сууцыг барьж эхэлнэ. Цаашид тус төслийн хүрээнд 100,000 өрхийн орон сууцны төслийг хэрэгжүүлэх зорж байна. Зураг төслийн ажил хийгдэд явж байна. Гэр хорооллын дахин төлөвлөлт, газар чөлөөлтийн ажлыг эрчимжүүлэхэд төрийн өмчийн төрөөсийн орон сууцны санг нэмэгдүүлэх хүрээнд Монгол улсын засгийн газраас улс нийслэлийн төсөв, гадаадын хөнгөлөлтөө зээл тусламж, төр хувь хэвшлийн түншлэлийн хөрөнгөөр ногоон нуур 1,800, залуус 1, Олонг 1-2, Баянголын ам зэрэг орлогод нийцсэн орон сууцны хороол барих төслүүдийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Уг төслүүдийг 28 хүртэл үе шаттайгаар ашигланд оруулснаар нийт 200 гаруй гай талбайд нийт 18,000 айлын орон сууцыг бий болгохоор төлөвлөж байна. Үүнтэй уялдан түрээслүүлэх, газар чөлөөлөх, төр сууршуулах үйл ажиллагаануудыг ашиглахаар төлөвлөж байна. Зөвхөн гэр хорооллыг дахин төлөвлөж байгуулахаас гадна сэлэв дунд голын дагуу үерийн хамгаалалтаа сэргийлт алан байгуулах, сэлэв сэргийлт автозам барьж байгуулах, Улаанбаатар хотын төлөвлөлт болон авто зам сүлжээний нэвтрүүлэх чадрыг сайжруулж, түгжрэлийг бууруулах зорилгоор
эдгээр ажлыг хийж байгаа болно. Уг зураг төслийн дагуу нийслэлийн хэмжээнд сонсголонгоос дамдаж хүртлэх чиглэлийн сэлэв сэргэлтийн 21.6 км 6 игнэ бүхий автомашин нийтийн тээврийн үйлчилгээнд зориулсан замыг 32 том жижиг гүр 9 түнэл 48.6 км ягун хүний зам 21.6 км ундаг дугуйн зам 44 км үерийн хамгаалтын барилга байгууламжийг шинээр байгуулснаар Улаанбаатар хотын түгжрэлийн асуудлыг 6-8 хуваар бууруулна гэж тооцож байгаа болно. Мөн инженерийн төвлөрсөн сүлжээнд холбогдох боломжгүй газар орсон суугчдыг хэсэгчлсэн болон бидаасын их усүртэй амьны орон суусаар хангах хүрээнд ипотекийн зээлийн санхүүжилтийн журамд амьны орон суусны болон зээл олгож болох зориултыг 20 онд оруулж барилгын хөгжлийн төвийн даргын 21 оны А-338 дугаар тушаалаар амьны орон суусны барилгын ажил захиалагчийн техникийн хяналтын үйл ажиллагаа зохицуулах журмыг батлуулж мөрдүүлээд байна. Ингэсээр нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний дагуу гэр хорооллын бүсээр төлөвлөгдсөн шигт иргэд амьны орон суусыг зээлээр байруулах боломжийг бүрдүүлж өгч байна. Түүнчлэн санхүүжилтийн хөсвөрийг Монголын ногоон санхүүгийн корпустай хамтран уур амьсгалын ногоон сангийн хөнгөлтэй зээлээр шийдвэрлэхээр ажиллаж байна. Дээрх төсөл хөтөлбөрүүд бүрэн хэрэгж дууснаар 2040 он гэхэд Улаанбаатар хотын агаар орчны бохирдлыг мэдлэгч хэмжээр бууруулах юм а. Анхаарал хандуулсан явдал баярлалаа.